Ерөнхий сайд Ойрдны энэ удаагийн айлчлалын ач холбогдол үр дүнгийн талаар илүү тодруулахад за бид олон жил саатад байсан эгийн голын усан цахилгаан станцын төслийг урагшлуулах боломж бүрдлээ. За мөн Оросын холбооны улсын талтай өргөн хэрэглээний АИ-92 автобензиныг ойрын 5 жилдээ зах зээлийн ханшаас хямд үнээр худалдан авах тохиролцоонд хүрэлээ. За энэ тухай тодорхой мэдээлэл хүргэхээр студиуд манай томч Санжирма ажиллаж байна. Эгийн голын усан цахилгаан станц болон бусад томоохон төслүүдийн өргөтгөл шинчилэлийн талаар яриа хэлцээ хийгдэж байна. Хамгийн гол нь 30 жил гатсан эгийн голын усан цахилгаан станцын асуудлаар ахиц твшил гарч байгаа нь айлчлалын үр дүн гэж тодтогдож болохоор байна. За саяхан ихсэн нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Гутерешийн айлчлалаар Монгол улсын ерөнхий сайд эгийн голын усан цахилгаан станцын асуудлыг мөн хөндөж, уг төслийн байгаль орчны үнэлгээний асуудлыг нэгдсэн үндэсний байгууллагатай хамтар шийдвэрлэж, мэрэгжлийн шинжээч судлаачдын баг гарган ажилуулж, за цаашлаад цэлэг мөрөн байгаль нуурын усны нөөцт нөлөөлөх байгалийн үнэлгээ хийлгэх эцэлхээр тогтсныг үзэгчд санаж байгаах. Тэгвэл бид энэ удаад эгийн голын усан цахилгаан станцын төсөл нь хэдийнээс эхэлж хаана гацаж байсан тухай мэдээллийг дэлгэцэнд илүү тодорхой харуулахар бэлтгэлээ. За 1991 онд эгийн голын усан цахилгаан станцыг барих ажлыг эхлүүлэх шийдвэрийг гаргасан байдаг. За 1992-95 онд Азийн хөгжлийн банкны буцалтгүй тусламж хөнгөлөлттэй зээлийн санхүүжилт болох 5.2 сая Америк доллараар техник эдийн засгийн үндэслэл болон байгаль орчны наривчилсан үнэлгээг боловсруулсан. За 1997-98 онд Малайз болон Чех улсын компаниуд хөрөнгө оруулалт хийх барих санал тавьсан ч гэсэн хэрэгжээгүй. Харин 2006 онд бол Бүгд Найрамдах Хятад Ард Улсын хөнгөлөлттэй зээлийн ерөнхий хэлтсээр батлагдсан. Улмаар 2007 онд техник эдийн засгийн үндэслэл байгаль орчны нөлөөллийн наривчилсан үнэлгээний нэмэлт тодтоглолыг тендер шалгаруулсан. За гисэн хэдийч засгийн газар төслийг татснаар тухайн төсөл бол хэрэгжээгүй байгаамаа. За ингэж явсаар 2013 онд эгийн голын усан цахилгаан станцын техник эдийн засгийн үндэслэлийг шинчлэн боловсруулсан байдаг. За төслийн нэгж байгуулах тухай захирамж тухайн үед гарч байсан техник эдийн засгийн үндэслэлийг энхүү 13 онд шинчлэн боловсруулсан. За үндсэндээ эгийн голын усан цахилгаан станцыг барьж ашиглалтанд оруулснаар манай улсын эрчим хүчний систем өөрийн тохируулгатай мөн нөөц хүчин чадалтай болох юм гэж тооцдог. За илүү ойлгомжтой тайлбарлахад тэрхийн цагаан нуураас 2.5 дахин том 2.7 тэрбум куб эзлэхүүн бүхий нуур үүснэ гэсэн тооцоолыг судалгааны багийнхан гаргасан байдаг юм а. Гисэн хэдий ч Оросын холбооны улсын талаас байгаль нуурын экосистем сөрөг нөлөө үзүүлнэ гэсэн шалтгаанаар уг төслийг дэмжихгүй явж ирсэн. Харин Монгол улсын ерөнхий сайд Оюу Эрдэнэ орны эдийн засгийн чуулганд оролцож өчигдөр хэлсэн үгэндээ эгийн голын усан цахилгаан станц болон эрчим хүчний төслүүдэд урагшлуулахад онцгой анхаарч байгаагаа танилцуулсан нь Монгол улсын эрх ашигт нийцсэн мөн эрчим хүчний хараат бус байдлаас ангижрах уг төслийг хөдөлгөх нэг шат тахиулах ач холбогдолтой мэдээлэл болсныг судлаачид онцолж байгаа юм. Тэр нэг Монгол улс одоо өөрийнхөө нийгэм эдийн засгийг хөгжүүлэхэд юу шаардлагатай? Ямар боломжууд байна? Түүнийг хуваалцахад хэрхэн бэлэн байна? За тэр дундаа энэ дорны эдийн засгийн чуулга уулзалтад оролцож байгаа. Одоо гол нь Оросын холбооны улс. Тэгээд бусдын оролцогч гадаад улс болоод хандаж Монгол улсын эдийн засгт хөрөнгө оруулах. За Монголын том эдийн засгийн төслүүдийг урагшлуулах энэ чиглэлээр тодорхой бүр слайдтай сайхан үг хэллээ л дээ. Ер нь энд үг хэлж байгаа гадаадын төр засгийн тэргүүнүүд дотор Монгол улсын ерөнхий сайдын хэлсэн үгэнд бид слайд дагалдуулж үзүүлж Монголын эдийн засгийн өнөөгийн байдал болоод цаашдын хэрэгцээ зорилго гэдгээ бүгдийг маш сайн ойлгуулсан, харуулсан гэж үзэж байгаа юм. За нефть шатхууны нөөц хангамжаар хойд хөршөөсөө бүрэн хамааралтай манай улс дэлхийн зах зээлээс хямд үнээр нефтийн бүтээгдэхүүнийг тогтвортой авахар тохиролцсон нь ерөнхий сайдын дорны эдийн засгийн чуулганд оролцож буй бас нэг ач холбогдол гэж үзэж болохоор байна. Роснефт компанитай манай улс АИ-92 шатхууныг 25% хөнгөлөлттэй үнээр нийлүүлэхээр тохиролцсон. Энэ хүрээнд Роснефт компанид 100 сая долларын урьдчилгаа төлбөрийг манай улс хийсэн. За ингэснээрээ Монгол улс 36 сая доллар буюу 110 тэрбум төгрөгийг хэмж чадсан гэж үзэж байгаа юм. За энэ хүрээнд иргэд өргөн хэрэглээний АИ-92 автобензиний үнийг 4, 5, 6 дугаар сар зах зээлийн аншаас хямд үнээр худалдан авах боломж бүрдсэн. Энэ зохицуултыг энэ оны дуустал хэрэгжүүлэх хэлцлийг Роснефт компанитай хийгээд байсан. За уг хэлцлийн үр дүнд АИ-92 шатхууны үн он дуустал 2390 төгрөг тогтвортой барихаар болоод байсан юм. Тэгвэл энэ удаагийн дорны эдийн засгийн чуулганы үеэр албаны хүмүүс дахин яриа хэлцээ хийж АИ-92 автобензиний 2027 он хүртэл буюу ойрын 5 жилдээ тогтвортой үнээр дизель төршийг 10% хөнгөлөлттэй үнээр
ер тусдаа судалдаа авахар тохиролцлоо. Үндсэндээ энэ удаагийн ерөнхий сайдын альчлалт орны эдийн засгийн чуулганд оролцсон нь Монгол улс олон улсын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаандаа хэр зэрэг ач холбогдол өгч байгааг харуулсан үйл явдал болохыг судлаачид илэрхийлж байна. 2017 оноос эхлээд Оросын холбооны улс Владивосток хотод орны эдийн засгийн форум гэдэг зохион байгуулсан. Тэгэхээр зэрэг Монгол улсын ерөнхий сайд энэ уулзалт чуулганд оролцож байгаа гол зорилго бол олон талт худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг хөл нэмжих энэ зорилгоор орж байгаа. Дорны эдийн засгийн форум гэдэг бол олон улсын худалдаа эдийн засгийн олон талт хамтын ажиллагаа энд оролцох нь Монгол улсын ашиг тонирхолд бол нийцнэ. Шинсэргэлтийн бодлогын үр дүнд Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн багадаа 3 дахин тэлж, эрчим хүчний чадал 2.5 дахин, бомбын өвчин чадал 3 дахин, мөн экспортын хэмжээ 2 дахин өсч 280 гаруй мянган ажлын байр нэмэгдэнэ гэж тооцож байна. Шинсэргэлтийн бодлогыг боловсруулахдаа Оросын холбооны улс бүгд найрамдах хятад ард улсын хөгжлийн бодлого төлөвлөлт болон бүс нутгийн улс орнуудын зорилготой наривчлан уялдуулсан болохыг ерөнхий сайд орны эдийн засгийн чуулганд оролцож хэлсэн үгэндээ онцлонд орцсон юм а. Бид энэ удаад Монгол улсын ерөнхий сайд оюун эрдний Оросын албаны улсад хийсэн айлчлалын үр дүнтэй холбогдуулан зарим мэдээллийг тайлбарлан хүргэлээ.